Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Эрдэнэ үйлдвэрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ лав гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр төлөвлөхөд бэлэн боллоо. Эрдэнэ үйлдвэрийн 2016 оны үйлдвэрлэл эдийн засаг аж ахуйн үйл ажиллагааны үр дүнгийн тайлангийн хурлаар за засвар механикийн заводын үйлдвэрлэлийн ажлын үзүүлэлтүүд хангалттай сайн үнэлгээг авсан байна. За энэ тухай мэдээллээр хөтөлбөр эхэлж байна. Засвар механикийн заводын үйлдвэрлэлийн үндсэн гол үзүүлэлтүүд сайн байсныг үр дүнгийн тайлангийн хурлын үеэр ажлын хэсгийнхэн онцоллоо. Тус хамт олон үйлдвэрлэлийн төлөвлөгөөгөө бүх төрлөөр нь давуулан биелүүлж эдийн засгийн хэмнэлтийн бодлогыг өөрийн нөөц бололцоогоор хэрэгжүүлэн ажиллажээ. Өнгөрсөн онд үйл ажиллагааны зардлаас 3 тэрбум гаруй төгрөгийг хэмнэж импорт орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр олон шинэ эд анги сэлбэг хэрэгслийг үйлдвэрлэн үүнээс 5.8 тэрбум төгрөгийн хэмнэлт гаргасан байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд тус заводын үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний нэр төрөл 175 болж нэмэгдсэн бол 2016 онд нийт 77 нэр төрлийн импорт орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэжээ. Божуулах үйлдвэрийн термин тэжээгүүрийн хавтан ил уурхайд ашиглаж байгаа липхер экскаваторын шанга зэрэг томоохон эд анги сэлбэг хэрэгслийг тус цехийн хамт олон амжилттай үйлдвэрлэж байна. Энэ онд бол бас нэлээдгүй ажлууд хүлээж манад. Тухайлбал одоо бид зах зээлийн судалгаа хий гэж яриад байгаа. Энэ хөхтөр бид Монголын дотоодын зах зээл дэх манай хийдэг бүтээгдэхүүнүүдийн судалгаа хий. Вебсайтаа ажиллуулж байна. Вебсайтн дээр бид судалгаа хий. За дараа нь үнийхээ асуудлыг бас зэгцлэе. Техник технологи өв шинжлэх тухай бас бидний асуудал яригдж байгаа. Тутгуурын цагийн технологийн шинжил, техникийн үндслэл боловсруулах ийм ажлууд бас хүлээж байгаа. Томоохон ажлууд гэвэл. Засвар механикийн заводын дэргэд ажилладаг инженерийн зөвлөл энэ онд хийх ажлаа төлөвлөсөн байна. Өнгөрсөн оны 12 дугаар сард байгуулагдаж байсан тус зөвлөл инновацийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулахаар бэлтгэлээ хангаж техникийн 5 баг болон ажиллаж байна. Тус зөвлөл 40 орчим ажлыг хийж гүйцэтгэхээр төлөвлөжээ. Мөн засвар механикийн заводын хамт олон 2017 оныг технологийн сахилга батыг дээшлүүлэх жил болгон зарлаж MNS ISO 9001 стандартыг хэрэгжүүлэн ажиллахаар төлөвлөсөн байна. Эрдэнэ телевиз мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзэж байгаа үзэгч танд баярлалаа. За Орхон аймгийн зураачдын холбооны тэргүүн Батбилгийн санаачилгаар Монгол улсын хосгүй үнэт 3 бүтээлийг эрдэнэтчүүд 10 хоногийн хугацаатай үн төлбөргүй сонирхох боломж бүрдлээ. За тус нүүдлийн үзэсгэлэн Уурхайчин солийн ордны Эрдэнэт арт галерейд нэгдлээ. Монгол Улсын засгийн газрын 2013 оны тогтоолоор нэрд зураач Шарвын Ленин, Чүлтмийн талын аль, Одонгийн ажлын дараа Ядам сүрэнгийн өвгөн хуурч, Цэвэг жавын азарганы ноцолдоон зэрэг бүтээлийг мэргэжлийн экспертүүд үнэлж, хосгүй үнэт 5 бүтээлээр бүртгэн авсан байдаг. Тэдгээрээс азарганы ноцолдоон, өвгөн хуурч, ажлын дараа гэсэн 3 сор бүтээлийг Монголын уран зургийн галерейн түүхэнд анх удаа нүүдлийн үзэсгэлэнгээр өндөр хамгаалалтын дор авчирч эрдэмтдчүүдийн хүртээл болгож байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын санаачлагаар 2 дугаар сарыг төрлөх Орхон аймаг түүх соёл уламжлал бидний бахархал аян болгон зарласантай холбогдуулан тус нүүдлийн үзэсгэлэн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэл хавгийн ивэл дор зохион байгуулж байна. Манай аймгийн хувьд бол ер нь зүгээр дажгүй сайн явж байгаа ш. Манай зураачдын бүтээл бол ер нь орчин үетэйгээ нийлээд ер нь маш сайн явж байгаа л гэж би ингэж бодож байгаа. Одоо Монголд бараг анх удаа байгуулж хөх Монгол цэцэрлэг хүрээлэн гэдгийг байгуулах зураачдын эскиз завгараар зураачд гүйцэтгэл энэ ажлыг ямар бус барилгын байгууллагууд зарим жилдэр оролцсон баг. Энэ бол Монголд байхгүй одоо том хэмжээний панорам хийгдсэн Чингис хааны үеийн их Монголын үеийн амьдралыг харуулсан. Дүрслэх урлаг гэдэг бол угаасаа урлагийн оюун оргилууд бол эдгээр бүгд нөгөө хүмүүсийн нөгөө хүмүүс багтаж харж тэ баярлаж баясаж ингэж шүтэж яаж суучаас тийм адислагддаг байхгүй. Тийм учраас ямарваа нэгэн сонгодог бүтээл ямар аль нэгэн улс оронд аль нэгэн газар оронд очихоор тухайн газар орно адислаж идэв. Тийм учраас өнөөдөр бол одоо Монгол төмний их баярын өмнө одоо орхончуудаа эрдэмтдчүүдээ бас нэг утгаар оюуны гоё юм хөрөнгө оруулалт хийгээд адислаж гин гэсэн үг юм. Тийм гээгээдэг тийм оюундаг үс байгаа юм л да. Монголын уран зургийн галерейд 1922 оноос хойш өнөөдрийг хүртэл 3000 гаруй дүрслэх урлагийн олон сайхан бүтээл хадгалагдаж байна. Жил бүр шилдэг уран бүтээлийг шалгаруулах журмаар сан хөмргөө баяжуулдаг. За 1958 онд бүтээгдсэн Монгол Улсын төрийн шагналт ардын зураач Үржингийн ядам сүрэнгуйн өвгөн хуурч, Монгол Улсын төрийн шагналт урлагийн гавьяа зүтгэлтэн ардын зураач Гэлгийн одонгийн ажлын дараа Монгол Улсын төрийн шагналт ардын зураач Очрын цэвэг жавын азарганы ноцолдоон зэрэг уран бүтээлийг анх удаа орон нутагт дэлгэж байгаа нь эрдэнэтчүүдэд барьж байгаа бэлэг оюуны хөрөнгө оруулалт болж байна. Тэгээ Орхон аймгийн засаг даргын тамгын газар Орхон аймгийн зураачдын урчуудын эвлийн хороо энэ санаачлагыг гаргаж манад хандсан, яамд хандсан, яам холбогдох хууль журмын дагуу зөвшөөрлийг олгож орхончуудад үзүүлэх нь зүйтэй гэсэн шийдвэр гаргасан байгаа. За бид нар хадгалалт хамгаалтын хувьд гэх юм бол яг Монгол улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа Монгол улсын стандарт хууль дүрэм журмын дагуу зөөвөрлөлт тээвэрлэлийн журмын дагуу бүрэн гүйцэд хамгаалтын доор авчирсан байгаа. Орхончууд энэ дээр нэлээд сэтгэл гаргаж цаг дагийн хамгаалттай мөн дээрээс нь сав баглаа бодол дээр нэлээд анхаарч ирсэн байгаа. Боловсрал соёл урлаг спортын яамны шийдвэрээр Монголын уран зургийн галерейн захирал Баатарсүх уран зургийн галерейн бүртгэл мэдээллийн санч Өвжин Дулам нар өндөр хамгаалалт хадгалалтын горимын дор нүүдлийн үзэсгэлэнг авчирлаа. Үзэсгэлэнгийн нээлтэнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын зөвлөх Ганбат, засаг даргын тамгын газрын дарга Соёлчхүү, боловсрал соёл урлагийн газрын дарга Батамгалан, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд оролцлоо. Монголын уран зургийн сор болсон бүтээлүүдийг гадаадын улс орнуудад аваачиж байсан ч орон нутагт анх удаа Эрдэнэт хотод нүүдлийн үзэсгэлэнг зохион байгуулж байгаа нь энэ юм а. Ийхүү тус үзэсгэлэнгийн нээлтийн суран аргамжийг хүндснөөр Монголын хосгүй үнэт уран зургийг үзэж сонирхох боломж эрдэнэтчүүдэд бүрдлээ. Баяжуулах үйлдвэрийн төлөвлөгөө биелэх нь лаборатори судалгааны төвийн үйл ажиллагаа сайн байгааг харуулах давхар үнэлгээ болдгоо. За тиймээс өнгөрсөн онд баяжуулах үйлдвэрлэлийн төлөвлөгөөгөө давуулан биелүүлсэн нь лаборатори судалгааны төвийн ажлыг онц дүнтэй үнэлэгдэх нэг хүчин зүйл болсон гэж за төвийн удирдлагууд онцоллоо. Эрдэнэт үйлдвэрийн лаборатори судалгааны төв нь үндсэн хоёр чиглэлээр ажилладаг. Эхний чиглэл нь баяжуулах үйлдвэрийн технологийн үйл ажиллагааг бүрэн гүйцэд биелэхэд хяналт тавихын зэрэгцээ туршилт судалгаа хийж зөвлөмж өгдөг бол дараагийн чиглэл нь Эрдэнэт үйлдвэрийн хөгжлийн асуудал, бүтээгдэхүүний нэр төрлийг олшруулах, өртөг зардлыг бууруулах чиглэлээр судалгаа шинжилгээ хийж үр дүнг нь үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд чиглэгддэг байна. Энэхүү чиг үүргүүдээ өнгөрсөн онд сайн хэрэгжүүлсэн учир тус цехийнхэн үр дүнгийн тайлангийн хурлаар онц дүнтэй үнэлэгдлээ. 2016 онд Эрдэнэт үйлдвэрийн ашиглалтаас гарч байгаа ашиглалтын явцад гарч байгаа эсэлцэн өдрийг боловсруулах жилд 6500 тонн катодын зэс үйлдвэрлэх үйлдвэрийн төсөл хийж эрд соёлын зөвлөлд бат хамгааллаа. За технологийн химийн бодисуудыг заримыг нь дотооддоо үйлдвэрлэх ийм боломжуудыг судалж түрүүчсэн үйлдвэрлэлд нэвтрээд өгөөж явж байна. Гэх мэтлэн юм ажлууд дурдж болохоор байна. Одоогийн байдлаар лаборатори судалгааны төв технологийн хаягдлыг бууруулах чиглэлд судалгааны ажил хийгдэж байна. Энэ ажил 2017 онд үргэлжлэх юм а. Мөн тус төвийн хамт олон баяжуулах үйлдвэртэй хамтран молибдены үндсэн флотацийн 1-р цэвэрлэгээний хаягдлыг гидрометаллургийн аргаар боловсруулах судалгаа, цэвэрлэх байгууламжийн цэвэрлэгдсэн усны халдваргүйжүүлэлтэд электрокоагуляцийн аргыг ашиглах боломжийн судалгаа зэрэг 32 чиглэлийн ажлыг энэ онд хийхээр төлөвлөжээ. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. За Орхон аймгийн хэмжээнд 30 гаруй өсвөрийн бүх, 70 гаруй цолтой бүх үндэсний бүхээр хичээллэж за тухайн спортыг хөгжүүлэхэд чиглэсэн олон талт үйл ажиллагааг аймаг орон нутагтаа зохион байгуулсаар байна. За тэд нийгэмд чиглэсэн ажлынхаа талаар хэвлэлийн баг хурал зохион байгууллаа. Орхон аймгийн Биентамир спортын газрын 40 жилийн ойг ухтан хиймор хурсан аялгау хандивын тоглолтыг зохион байгуулж байна. Биентамир спортын газрын үндэсний бүхийн дасгалжуулагчийн санаачлагаар үндэсний бүх сонирхогч бүхчүүдийн дунд нийгэмдээ чиглэсэн сайн үлсийн аяныг шат дараатай зохион байгуулж байна. Шинэ жилийн баяраар бүхчүүд зорилтод бүлгийн 30 гаруй хүүхдэд бэлэг тараасан бол энэ удаад сар шинийн баярыг тохиолдуулан аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газартай хамтран судалгаа гаргаж өрхийн орлого бага өндөр настай ахмадуудад туслахаар болжээ. Алтан унжлах дэмэх гал дахиа жилийг угтаж мөн Орхон аймгийн Минтэмир спортын газрын 40 жилийн угтсан бөхчүүдийн оролцоо нийгэмд хэмээх хандивын тоглолт хэмэр хурсан аялгау хэмээх хандивын тоглолтыг зохион байгуулах гэж байна. За энд тоглолтын Зохион байгуулснаар бид нар одоо Орхон аймагта ажиллаж амьдарч байгаа Орхон аймгийнхаа болон Монгол улсынхаа хөгжил цэцэглэлтэнд өөрсдийнхөө хийж бүтээх зүйлийг хийж бүтээсэн ийм говьныхаа амралтанд байгаа азаа буурлуудаа амжиргааны төвшин доогуур одоо энэ сар шинэ тэмдэглэж чадахгүй байгаа ийм азаа буурлуудаа 30 ахмадад бид энэ тоглолтынхаа орлогоор одоо сар шинийхэн нэмийг бэлдэж өгөх гэж байгаа. Одоо сар шинэд нь хэрэгтэй юу гэдгийг одоо хэвэн бов тавгийн 예вэн сүү цагаан идэ гэдээ одоо хэрэгцээтэй бүхэл юм авч өгнө. Энэ жил бол эдийн засаг бас хүнд байгаа. Тийм учраас бас ахмадууд маань бас сар шинэ тэмдэглэж чадахгүй байвал бас хэцүү. Монгол хүн сар шинэ тэмдэглэхгүй байна гэдэг бол бас хэцүү. Тийм учраас бид нар бас чадах зүйлээрээ энэ ахмадуудаа тусаар элэг барья гэсэн үүдээс хүчүүд маань тэр санаа нэгдээд ийм үйл ажиллагаа зохион байгуулалт явуулж байгаа. Тэгэхээр бас орхончууд маань бас нэг нэгэндээ тийм ээ. Тийм болоосоо энэ бол энэ үйл ажиллагаа бол бас Орхон аймгийн хэмжээнд бол бас нэлээд өргөн явж байна. Бөхчүүдийн оролцоог нийгэмд чиглүүлэхийн уриалгыг дэвшүүлэн Орхон аймгийн үндэсний бүхийн холбооны гишүүд уран бүтээлийн тоглолтоо эрдэмтдчүүдэд өргөн барьж байна. Энэ сарын 23-нд Урхаачин соёлын ордонд тоглогдох дуун цэнгүүнд улсын харцах, саран цогт улсын начин нэгдэл, аймгийн арслан Гантөмөр, аймгийн арслан Лавг Баатар, Цэргийн зан Амгаа, аймгийн начин Бат Ирээдүй зэрэг бөхчүүд оролцсноо. Хиймэр хурсан аялгау тоглолтын тасалбар 10,000 төгрөгөөр худалдаалагдаж, орлогыг нин ядуу гэх тодотголтой ахмадуудад зориулах юм байна. Туус тоглолтод аймаг улсын цолтой хүчит бөхчүүд оролцохоос гадна бүх тайлбарлагч, засвал, морь цоллоочд оролцож сайн үйлсийн аянд нэгдэхээр болжээ. Энэ мэтчлэн нийгэмдээ чиглэсэн олон сайхан сайн үйлсийн аян ажлыг бөхчүүд санаачлан зохион байгуулж, үндэсний бүхийн спортын хөгжлийг түгээн дэлгэрүүлэхээр төлөвлөгөө гарган ажиллаж байна. Эрдэнэ үйлдвэрийн хөгжлийн хэлтсийн инновацийн төвөөс зохион байгуулсан сайн саналын системийн манлайлагчдын бүтээлч санаачлагч чуулганы сүүлийн буюу 3 дугаар шатны хэлтсүүлэг өнөөдөр болж за шилдэг 10 төслийг шалгаруулсан байна. Мэдээллийн дэлгэрэнгүйг хүлээн авна. Хөгжлийн хэлтсийн инновацийн төвөөс зохион байгуулсан сайн саналын 100 манлайлагчдын бүтээлч санаачлагч чуулган үндсэн 2 зорилгыг дэвшүүлсэн. Сайн саналын системд идэвхтэй оролцдог хамгийн олон сайн санал гаргаж хэрэгжүүлдэг манлайлагчдыг компани ажиллагчдад таниулан сурталчлах, нийт хамт олонны саналын систем дэх оролцоог нэмэгдүүлэхэд эхний зорилго нь чиглэгджээ. Эдгээр идэвхтэй хэсгийн оролцоонд тулгуурлан компанийн үйл ажиллагаа болон процесс тулгарч байгаа бэрхшээлүүдийг багасгах чиглэлээр төслийн сайн санаануудыг дэвшүүлж хэлэлцүүлсэн чуулганы нэг зорилго үр дүн боллоо. Тэгээ энэ төслүүдийг үнэлгээний комисс бүрдээд тухайн төслийн үндслэл хэрэгцээ шаардлага нь юу юм, шийдэл нь юу юм, те ямар үр дүнд хүрэхин төслийг хэрэгжүүлснээр гэсэн ийм шалгуур үзүүлэлтүүдээр үнэлж нийтдээ нэг 10 хүртэлх төслийг инновацийн төвийн зүгээс хэрэгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлэхээр сонгож авах юм ба. Бүтээлч санаачлагч чуулганы 3 дугаар шатанд эхний үе шатнаас шалгарсан 20 төслийг багууд танилцуулан хэлэлцүүллээ. Хөгжлийн хэлтсийн инновацийн төв цехүүдийн ерөнхий мэргэжилтнүүдээс бүрдсэн ажлын хэсэг эдгээр төслийн саналаас 10 төслийг тодорхой үзүүлэлтүүдийг үндэслэн шалгаруулсан. Үүнд засвар механикийн заводын Баян жаргалын санаачилсан ГЦ 1400 гидроциклоны резинийг шатаахгүйгээр зорж авах, божуулах үйлдвэрийн Батбаярын санаачилсан гагнуурын аппарат дээр цагийн механизм тавих, Илуурхан ган жаргалын санаачилсан дугуйд төрөгчдөр шон зөөх төхөөрөмж суйрлуулах, чанар хяналтын хэлтсийн инх төрийн санаачилсан эвдэрч ашиглахдаггүй болсон шатахуун зуухнуудын их биеийг ашиглан шин зуухыг, тээвэр логистикийн албаны ган тулгын санаачилсан ашигтай талбайг нэмэгдүүлэх, зөөврийн рамп байгуулах, мөн албаны Ганбатын санаачилсан явган үний зам хийх, божуулах үйлдвэрийн оюун бололтын санаачилсан гагнуурын трансформаторын удирдлагын хэлхийг автоматжуулж эрчим хүчний хэмнэлт гаргах, эрчим хүчний цехийн Мөнхбаатарын санаачилсан CN 3197 насосны хамгаалах хөтөлгийг зэвэрдэггүй материалаар хийх, үйлчилгээ аж ахуй албаны алтан цэцгийн санаачилсан ашиглахдаггүй байгаа хүлэмжийг ашиглан мод үржүүлгийн газар бий болгох, мөн албаны баасан доржийн санаачилсан хийм цэвэрлэгээний бодисыг конденсацийн аргаар уурнаас шингэн төлөвт шилжүүлэх төхөөрөмж саналууд шалгарч эдгээрийг инновацийн төвөөс санхүүжүүлэх боломжтой гэж үзжээ. Мэдээ үргэлжилж байна. За Эрдэнэ сүү компани үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн олон улсын чанарыг нэвтрүүлэн хэрэглэгчдэд чанартай сүү сүүн бүтээгдэхүүнээр үйлчилж за ISO 9001:2015 аудитын гэрчилгээг гардан авсан байна. За энэ нь Орхон аймагт хүнсний үйлдвэр эрхлэгчдээс анхлан ISO 2015 чанарын шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч болсон явдал байлаа. Эрдэнэ Сүү компани үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн эко бүтээгдэхүүнийг олон улсын стандартад нэвтрүүлэн үйлдвэрлэж, хэрэглэгчдэд нийлүүлж ирсэн сүү сүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компани юм а. Тус компани нь дэлхийн 150 гаруй оронд салбартай олон улсын ICI Global компани бүтээгдэхүүн үйлчилгээний чанарын стандартад нийцүүлэн 2011 онд ISO 9001 чанарыг нэвтрүүлсэн бол энэ удаад хоёр дахь удаага чанарын стандарт үзүүлэлтийг хангажээ. 특히 우리 에르데네수 에코 컴퍼니는 За, Эрдэнэт сүү компанийн хувьд бол өнгөрсөн оны ажилчид нь одоо энэ жил бол бүгд солигдсон, захирал маань ч гэсэн солигдсон. Тэр ч үүднээсээ шинэчилсэн аудитыг дахин явуулж байгаа маань одоо эдний хувьд бас нэгэн ахиц буюу төвшнөө илүү хурдтай ахиулж байгаа сайн тал гэж үзэж болно. 함으로 인해 가지고 더 높은 수준의 경영 활동을 진행하고 있습니다. А манайх олон улсын стандартыг болохоор зэрэг 2001 оноос хэрэгжүүлж ирсэн. А үүсгэн байгуулагдсанаас хойш олон улсын стандартыг хэрэгжүүлснээс Эрдэнэ Эрдэнтийнхээ ард түмэнд эко бүтээгдэхүүн үйлдвэрлэх чанартай бүтээгдэхүүн хангах, нийлүүлэх гэсэн юу зорилтын дор явж байгаа. А манайх 2017 онд болохоор зэрэг 2008 стандартын баталгаажилтаа магадлан аудитын 2015 руу шилжүүлэн өнөөдрийн байдлаар 2 ISO 2000 юу 9001 2015 аудитынхаа гэрчлэгийг гардаа авч байна. Хүнсний үйлдвэрлэлийн салбараас Эрдэнэ Сүү компани анх удаа Эрдэнэт хотод ISO 2015 аудитын чанарын гэрчлэгийг гардан авлаа. Одоогийн байдлаар сүү сүүн бүтээгдэхүүнийг 400 орчим байгууллагатай хамтран ажиллаж нийлүүлж байгаа бөгөөд цаашид хөрш зэрэгэлдээ гадаад улсуудыг Монголын брэнд сүү сүүн бүтээгдэхүүнээр ханган ажиллахаа зорилттой болгон ажиллаж байна. Одоо үзэгч та бүхэн өдрийн зочны ярилцлагад анхаарлаа хандуулна уу? Зочинтой сэтгүүлч Мөнх Уянга ярилцсана. Сайн байцгаана уу, үзэгчдээ. Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөр өдрийн зочны ярилцлагын цагаар үргэлжлэн хүрч байна. Өнөөдөр манай студид геолог хайгуулын ангийн өрмийн инженер Цэвэл Дорж оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн орой мэнд хүргэе. Эрдэнэ төлнөрийн найдвартай тасралтгүй үйл ажиллагааг ханган ажиллахад чухал үүрэг гүйцэтгэдэг геолог хайгуулын ангийн талаар танилцуул. За, тэгээд сүүлийн үеийн ажил амжилтын талаар та үзэгчдэд мэдээлэхгүй юу? За, тийм шүү. Геолог хайгуулын анги бол үнэхээр одоо Эрдэнэ төлнөрийн энэ бүтээн байгуулалт уул уурхайн одоо өсгөний үдж байгаа энэ ажилт бол манай геолог хайгуулын ангийн үр аргал ихээ. Үнэхээр сайн тодтолоо. Манайх чинь геолог хайгуулын анги бол одоо геолог юу Эрдэнэ төлнөрийн одоо нөөц, засгийн нөөц, олон улт одоо бүх ашиглалтыг, бүхэл ажиллагааг хариуцсан ажилладаг. А түүнд бидний өмнө өрөмдлөг геолог хайгуулын эцсийн үнэлэлт дүгнэлтээр хийсэн үнэлэлт дүгнэлтээр геолог одоо ашиглалтын буюу хайгуулын ажил, тэрний дүгнэлтийн ажил явагдчихдаг. Үүнтэй холбоотойгоор манай өрмийн хэсэг геолог хайгуулын геологийн алба манай хэсгүүд маш сайн амжилттай ажиллаж ирлээ. Энэ одоо өнгөрсөн он жил. 2016 оны ажлын амжилтуудаас дурдвал ямар ямар амжилттай ажиллаваа. За, тэгээд өрөмдлөгийн одоо бүтээмжийн хөдөлгөөнийг өрөмдлөгийн үйл явцдаа тусган ажиллах тал дээр хэрхэн анхаарч ажилласан болоо? За, энэ өнгөрсөн онд бол одоо 2016 онд бол манай геолог хайгуулын ангийн нийт өрөмдлөгийн хэмжээ бол юу байсан маань 26,764 туш метр байсан нийт. А гэхдээ компани хөрөнгө оруулалтын агуултаар өрөмдөх өрөмдлөг бол 14 мянга байсныг бид нар яг бүрэн гүйцэд өрөмдлөг хийж 100% өрөмдлөгийн ажил хайгуулын ажлыг гүйцээлээ. Тий. А үүнтэй холбоотойгоор одоо энэ 16 мянган онд чинь манай геолог хайгуулын анги ч бас Эрдэнэт үйлдвэртэй одоо Монгол улстай, тийм ээ. Юу яалаа? 13-аас 16 онуудын гүйцэх хайгуулын ажиллагаа энэ багын Эрдэнэт Эрдэнэтийн яваа хотын багын хойд хэсэг буюу төвийн хэсгүүдийн хайгуулын ажиллагааны үр дүнд Эрдэс баялагын одоо Монгол улсын, тийм ээ, Эрдэс баялагын одоо нөөцөд за одоо хүдрийг бол 2 тэрбум 36 сая тонн хүдрий баяд хүдрий буюу одоо 7 сая 759 мянган тонн цэвэр цэсийн ийм нөөцийг хүлээлгэн гэсэн. Одоо энэ бол одоо 16 оны одоо манай геолог хайгуулын анги одоо нэлийн томоохон амжилтаа. Тэг энэ дээр бол одоо манай геолог хайгуулын ангийн нийт ажиллаж ажилладаг геологууд бүх одоо өрмийн хэсэг, засварын хэсэг, тэр механикийн хэсгүүд геологийн алууныхын ажилласан асар том ололт гэж боддог. Тэгээд мөн чинь одоо геолог хайгуулын ангийн ерөнхий том төлөвлөгөө байдаг. Одоо хойтлын баяжуулах фабрикийн далангийн одоо судалгаа маш одоо онцгой объектын судалгааны өрөмжлийн ажлыг манайх гүйцэтгэж байна. А тэн дээр бас шинэ оновчтой одоо чиний хэлж байгаа тэр юуны бодлогын хүрээнд одоо инновац шинэ бодлогын хүрээнд тийм шинэ өрөмжлийн ажлын аргыг нэвтрүүлэн өрөмжлийн ажил явуулсан. Энэ нэлийн оновчтой болсон. Тэгээ одоо энийг бас энэ жил бас туршилтын журмаар явуулах байх. А мөн дэслэгээний уулын цул бэлтгэх, далан байгуулах, шинэ далан байгуулах, далан нөхөх энэ одоо дэслэгээний уулын цул бэлтгэх, дэслэгээний өрөмжлийн ажлыг бас 100% биелүүлэн ажилласан байгаа. Тэгээ ерөнхийдөө манай геолог хайгуулын ангийн үйл ажиллагаа бол одоо тэгээд яг Эрдэнэт үйлдвэрийнхаа нөөц Эрдэнэт үйлдвэр цаашдын одоо ашиглалтын явц ер нь цаашид энэ доош доош одоо геолог хайгуулын ангийн геологийн судалгааны тэр тайлан бичсэн геологуудын судалгааны юу тайлан юу проект гэж ярина да тийм төслийн дагуу энэ ажлыг нэлээд амжилттай гүйцэтгэж яваа. Манайхан чинь геолог хайгуулын ангийн геологийн өрөмжлийн нэлээгэн томоохон техник технологитой болсон. Өөрөө үйлдвэрлэлийн баацтай. Тэн дээр одоо шинэлэг инновацийн буюу одоо шинэ санаа сэтэлтийн ажиллагааг харгал өдөр болгон явагддаг та гэж тодорхой боддог. Яагаад гэж боддог вэ гэхээр жижигхэн одоо боолт гайг эсвэл одоо жижигхэн өдрөд гэмтлэг тэр доорн зас чанзалж чад манай одоо инженерүүд, манай засварын хэсгийнхэн тоокерчд маань энэ их баярлж явдаг. Тэгээ одоо хийсэн ажлын одоо мөнгөн дүнгээр ярих одоо бас над санаад байхгүй зүгээр. Яг хийсэн ажлууд бол одоо их бий. Нүдэнд харагдаж байгаа гэж хэлэхэд одоо та над харагдаа та нар харагдахгүй болохоор хэцүү. Тэгээд би завсраарсан дурдахад одоо манайхан чинь сая явуулын өрмүүдийг суурлуулах ачилгаад мэхээ хэмжээний мөнгөн дүнтэй ажлыг сайн амжилттай хийлээ. За геолог хайгуулын анги маань яг одоогор хичнээн хүний бүрэлдэхүүнтэйгээр ажил үүргээ гүйцэтгэж байна. Тэгээд ажилчдын санал санаачлага, үйлдвэрийн хэмжээнд бүтээмжийн хөдөлгөөн өрнөсөнтэй холбоотойгоор хэр нэмэгдэж байна. Та яг дунд нь бас ажилдаг хүний хувьд одоо илүү харагдаж байгаа ах гэж бодож байна л да. Ажилчдын санал санаачлага өмнөх байдлаасаа ямар түвшинд очиж өөрчлөгдөж байгаа нь тэр нь одоо ажил хэрэгтээр хэр нөлөө үзүүлж байгаа нь. За яг геолог хайгуулын ангид бол нийт 129 ажилт үндсэн ажилтан ажиллаж байгаа юм л да. Түүн дээр нэг 50-60 одоо нэмэлт хөлсний гэрээр ажилласан ажилчид маань одоо олон жил яг энэ хөлсний одоо гэрээт ажилчдаар ажиллаж байгаа. Энэ хэд маань бас биднээс ажил асар их тийм болж нугалж өгдөг. Тийм ажилчид одоо 2006 4 оноос ахуулаад манайх 6 оноос ахуулаад манайх чинь лицензийн 5 талбай эзэмсэн ажиллаж геолог хайгуулын одоо Эрдэнэт үйлдвэрийн нөөцийг нэмэгдүүлэх энэ их үйлсэд нэлээд их хөрөнгө зарцуулсан. Одоо манай компани тэрний дагуу бид нэр 5 лицензийн талбайд геолог хайгуулын ажиллагааг нэлээд шаргуу үндэс явуулж ирсэнтэй холбоотой бас өрөмлөгийн өрмийн багаж техникүүд ч бас нэмэгдэж бас ажиллах хүчнийг бас гэрээгээр авч ажилладаг байгаа. За энэ үнэтэй инновац буюу одоо тэр шинэ санаа сэдлийн хувьд бол одоо их сайжирч байгаа. Анх бол бид чинь яг одоо сайн санал, энгийн санал одоо энэ одоо үйлдвэрлэл нэвтрүүлдэг тийм энэ болох юм байна, болохгүй байна гэдэг мэдээ зөвлөлөөр ярьж хилцдэг байсан. Тэгээд давхарцсан санаанууд янз бүр гардаг байсан. Одоо хүмүүс ойлгосон байна. Яагаад гэвэл энэ сүүлд гарсан урамшууллын одоо бас нэг юу байна шүү дээ. Хэдэн төр тийм байна. Одоо урамшууллын систем их нөлөө үзүүлж байгаа. Нөлөө үзүүлж байгаа. Үүнтэй холбоотойгоор манайхан чинь сая коронк одоо өөрийн одоо нөөц болцоог ашиглан коронк хийдэ. Одоо манай өрмийн инженерүүд, тооцоологч, авдагч дарга нарийн болд эдгээр хамтарсан штангийг одоо ахин сэргээн засварлах төсөл нэлээд амжилттай яваад одоо энд төсөл төсөл нэлээд баталгаажуулаад 40 сая төгрөгийн хөрөнгө оруулалт Монголд авцсан байгаа. Одоо энэ ажиллагаа хийгдэх баг. Тэгээд өрмийн одоо ер нь бол шинэ санаа бол их бичих их дэрийг одоо тайлгнах, бичиж одоо баталгаажуулах энэ ажиллагаа бол маш чухал гэж тодорхой боддог. Одоо ер нь шинэ санаа би түрүү ярьсан шинэ санаа бол ерөнхийдөө манай засварын хэсэг болон өрөмлөөр ч гэсэн одоо байн гарч байгаа юм л. Өрөмлөг гэдэг бол өөрөө нөө тэнд чинь газрын гүнлүү одоо ерөнхийдөө үл мэдэх ертөнцийн өрөмлөгийн ажил явуулж байна гэсэн үг шүү дээ. Гэтэ гişний хайгуул ажил явсан байлаа ч гэсэн бүх газар нутгийн өрөмлөгийн ажил чинь шинэлэг байх хэвээр. Тэн дээр ямарваа нэгэн одоо өрмийн одоо аваа гослог өрөмлийн технологи барина гэдэг чинь бас л тэнд өдөр болгонд одоо тэнд шин санаа явж байдаг. За энийг чи ингэж татж өгөх үү? Энэний шууд шавга зурж ингэж ингэж ажиллагаа явуулаа. Шавга зургууд одоо ингэж зургууд хямдхан байна тийм ээ. А юунтай холбоотой бас чинь усны зүүн, ус өргөх зүүн, тэр шавга зургах асуудлуудыг нэлээд олон асуудлаар шийдэж исэн түүхтэй. А засварын хэсэг дээр болох тэр зэрэг өрмийн одоо деталуудыг нэлээд одоо бас өөр юм болгоод хийчих. Тийм их санаанууд их. Одоо хүмүүсийн одоо тэр инновац тэр одоо шинэ санаа сэтлэл нэлээд амжилттай явж байгаа гэж бодохоо яг зөв бодож явдаг. Одоо 2017 оны эхний улирал гараад ажиллаж байна. 16 оны ажлын амжилтаа одоо бүрэн 100% гүйцэтгэлтэй хийсэн хамт олон маань 17 онд мэдээж энэ одоо ажлын амжилтаа ахиулах гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. 17 онд одоо ямар ямар ажлууд хийхээр төлөвлөсөн байгаа тухайга та ярилцлагын төгсгөлд бас үзэгчдэд мэдээлэлвэл. За тэг. Ер нь бол бид чинь биологи хайгуулын анги бол Эрдэнэ төлөвлөрийн одоо яг Бадмсгын захирлын манайхантай та танилцах одоо угаар ярилцлага хийж очиж бид нартай уулзсан нэг ярьжсэн одоо яг л одоо зөв чигийг заагч та гэж юу. Та хэд бол одоо геолог хайгуулын одоо анги бол Эрдэнэ төлөвлөрийн одоо энэ ашиглалтын одоо ирээдүйн одоо зөв чигийг заагч мөө гэж хэлэхэд би их баярлж байсан. Үнэхээр одоо бид бол тийм бахаа гэж тодорхой боддог. Тэгээ одоо энэ манайх л энэ жилийн төлөвлөгөөгөөр одоо нэг компани мөнгөөр 10 хэд байна вэ? 15 мянган туушин метр хөрөнгөний ажлууд. А тэгээ нийтдээ бол нэг 29 мянган туушин метрийн хөрөнгөний ажил нэг гүйцэтгэхээр байх. Энэ ажил маань одоо амжилттай эхлээд явж байна. Энэ амжилттай гүйцэтгэх нь ер нь бол геолог хайгуулын ангийн үндсэн энэ одоо хайгуулын үйл ажиллагаанаас гадна тэслэгээний өрөмдлөг одоо бүх одоо Эрдэнэ төлөвлөрийн өрөмдлөгтэй холбоотой бүхэл ажлыг манайх дангааг үүсгэж байгаа. Эрдэнтийн оройн буюу Эрдэнтийн бүсэнд бүсэд дангаас одоо бие дааж хүч хэцхэг одоо бааз сүртэй анги бол манай анги. Геолог хайгуулын одоо Эрдэнэ төлөвлөрийн гэж тодтогоо. Геолог хайгуулын анги юм шүү дээ. Тийм учраас одоо Эрдэнэ төвд хоттой бас хамтарсан тийм одоо харилцан тусалцах одоо бидний хамтран ажиллагааны хүрээнд бас одоо их том том ажлууд хийгддэг л дээ. Ходог усны асуудлууд байна, барилгын суурийн, суурины инженерийн геологийн судалгааны өрнөлийн асуудлууд байна. Ер нь ингээд бодох тэр зэрэг манай ангийн одоо үйл ажиллагааны цаг их. Тэгээ одоо энд их баярлж бахархаж явдаг. Манайх бол 16 онд бол энэ ажиллагааг нэлээд амжилттай хөгжил хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн одоо ямарваа нэгэн осолгүйгээр одоо ажлаа гүйцэтгсэн. Түүнтэй 2016 оны 2 дугаар улиралд хэсэгтээ одоо 1 дугаар байранд орсон байгаа нь хөдөлмөр Монголын аюулгүй ажиллагааны чиглэлээр. Тэгэлгүй байх. Тэгээ мөн саяхан 4 дугаар шатны үйлчлэг дотоод аудитын төв үйлчлэг явлаа. Энэ үйлчлэгч одоо бас гинт гинт ирдэг болсон юм байна. Одоо бэлтгэл мэдэгдэхгүйгийнх нь 2 хоног яваад бас амжилттай л одоо дүн үзүүлсэн. Тэгээ одоо манай ажил бол сайн байгаа. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцэн ирж Эрдэнэ төлөвлөрийн одоо чухал үүргийг гүйцэтгэн ажиллаж байгаа геолог хайгуулын ангийн ажлын амжилтын талаар мэдээллийг Эрдэнэ телевизийн үзэгчид болон уурхай төвшүүлсэн хотын иргэдэд өгсөн танд их баярлалаа. Та бүхний ажилд өндрөөр зөндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Та хүнсээ одоо их амжилт хүсье. Тэгээ одоо ирж байгаа энэ алтан унжууд гэх дахиад хэлтэй. Одоо амжилттай байхыг Эрдэнэ төлөвлөрийн хамт олон тулан геолог хайгуулын хамт олон Эрдэнэ хотынхаа хөдөлмөрч арга түмэнд хүсэж байна. Их сайн сайхныг хүсье. Баярлалаа. За баярлалаа. Үзэгч та бүхэнд хүргэж байгаа мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдрийн өдрийн зочноор геолог хайгуулын ангийн өрмийн инженер Цэвэлд орж оролцлоо. Та бүхэнд хүргэж байгаа мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн хүрч байна. Улс орон болон дэлхийд ихэнд өрнөсөн онцлог үйл явдлын мэдээллийг цахим хуудаснаас хамтдаа зохицгоё. Ерөнхий сайд Турк улсаас Монгол улсаас суугаа эчин сайдыг хүлээн авлаа. Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэбат бүгд найрамдах Турк улсаас Монгол улсад суугаа ерөнхий сайд Ахмед Язалыг хүлээн авч уулзлаа. Ерөнхий сайд Эрдэнэбат уулзалтын эхэнд манай хоёр улс эдийн засаг хөрөнгө оруулалтын өргөжүүлэх хамтын ажиллагааны боломжит нөөцийг бүрэн дүүрэн ашиглах шаардлагатай байгааг онцоллоо. Тэрээр Улаанбаатарт байгаа Турк сургуулийг төгсөгчдийн дипломыг Турк улсад хүлээн зөвшөөрөхгүйгээд тус улсад суралцах Монгол оюутны тоог нэмэгдүүлэх боломжтой гэд Turkish Airlines компанийн нислэгийн давтамжийг нэмэгдүүлэх боломжтой эсхийг сонирхлоо. сонирхлоо. Төрөөс иргэний нисхийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлогын хүрээнд энэ асуудлыг тодорхой хугацаанд хойшлуулахар шийдсэн гэдгийг ерөнхий сайд Эрдэнэт хэллээ. Мөн Улаанбаатарт ажиллаж байгаа турк сургуулиудын талаарх бодлого арга хэмжээг хэрэгжүүлэхдээ тэнд суралцаж буй 2000 гаруй хүүхдийн эрх ашигыг хөндөхгүй байх. Эдгээр сургуулийн асуудлыг ч сургалтын хөтөлбөр бусад үйл ажиллагааг ч Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд явуулах ёстойг ерөнхий сайд Эрдэнэт онцоллоо. 2013 онд Турк улсын ерөнхий сайд Эрдоганы Монгол улсад хийсэн айлчлалын үеэр Туркийн Эксим банкнаас олохоор тохирсон 300 сая ам долларын хөнгөлөлттэй зээл болон 500 саяас 1 тэрбум ам долларын төсвийн дэмжлэгийн зээлийн асуудал нь шийдэгдэхгүй удаашрч байгаад санаа тавьж ажиллахыг элчин сайд Ахмед Язалаас хүслээ гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтийн харилцаалтнаас мэдээллээ. Трампын үндэсний аюулгүй зөвлөх албан тушаалаасаа огцорлоо. Цагаан ордны үндэсний аюулгүй зөвлөх Майкл Флин даваа гарагийн шөнө огцрох өргөдлөө өгсөн талаар CNN мэдээлж байна. Өнгөрсөн сард Америкийн хууль зүйн яамнаас Майкл Флин Америкийн нэгдсэн улсад суух Оросын холбооны улсын элчин сайдтай утсаар ярьсан ярианыхаа талаар албаны хүмүүсийг төөрөгдүүлж байна хэмээн ерөнхийлөгч Трампд анхааруулж байсан байна. Майкл Флин өөрийн огцрох өргөдөлтөө би Оросын холбооны улсын элчин сайдтай утсаар ярьсан талаар дэд ерөнхийлөгч болон бусад албаны хүмүүст дутуу дулмиг мэдээлэл өгсөн нь зориудаар бус юм. Би ерөнхийлөгч болон дэд ерөнхийлөгчөөс уучлал хүссэн ба тэд миний уучлалыг хүлээн авсан хэмээн бичсэн байна. Fox News сувгийн мэдээлж байгаагаар Дональд Трампын тангараг өргөх ёслолоос өмнө Майкл Флин Оросын холбооны улсын элчин сайд Сергей Кисляктай утсаар ярьсан ба ярианыхаа явцад Америкийн нэгдсэн улсын Оросын эсрэг гаргасан хоригыг цуцлах талаар ярьсан гэдгээ үгүйсгэж байсандаа дэд ерөнхийлөгч Майк Пенсээс уучлал хүссэн гинэ. Ардчилсан намын гишүүн сенатор Эд Мерки, Крис Мерфи нар Майкл Флиний Оросын элчин сайдтай утсаар ярьсан явдлыг шалгахыг шаардаж байсан билээ. Утсаар ярих явцдаа Оросын холбооны улсын эсрэг гаргасан хоригийн талаар ярьсан эсхийг нь мэдэх чухал болохыг тэд онцолж байсан юм а. Хуулиараа Трамп албан ёсоор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч болохоос өмнө буюу Майкл Флин төрийн албанд ороогүй байх үедээ өөр улсын дипломат төлөөлөгчтэй ярих эрх түүнд байгаагүй гинэ. Пхеньяны эсрэг нэгдсэн хариу арга хэмжээ авахыг нэгдсэн үндэсний байгууллага уриаллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн гишүүн орнуудын төлөөлөгчид өчигдөр хуралдлаа. Умард Солонгосын баруун хойд нутгийн умард Пянган аймгаас харвсан пүүжин 500 орчим километрийн зам туулан Япон тэнгист унсан гэж албаны хүмүүс мэдэгдсэн билээ. Япон, Америкийн нэгдсэн улс болон Өмнөд Солонгосын хүсэлтээр аюулгүй зөвлөл хуралдсан юм. Пхеньян пүүжин харвсан нь аюулгүй зөвлөлийн тогтоолуудыг илт зөрчсөн гэж гурван улс үзэж байна. Пүүжин харвсныг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерриш зэмлэн буруу шахын сацуу Пхеньяны эсрэг нэгдсэн хариу арга хэмжээ авахыг олон улсын хамтын нийгэмлэгт уриаллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хориг арга хэмжээний хүрээнд умард Солонгосоос нүүрс импортлохыг хориглосон хэдий ч Пхеньян цөмийн болон пуужингийн хөтөлбөрийг хэрэгжүүлж туршилт хийсээр байна. Умард Солонгостой нэгт харилцаатай бүгд найрамдах Хятад ард улсын бусад улс орн нэгдсэн хариу арга хэмжээ авахд нэгдэх хэсэг нь ажиглагчдын анхаарлыг татаж байна. Оросын элчин сайдын аминд хүрсэн хүний зураг 2017 оны шилдэг зургаар шалгарлаа. Associated Press агентлагийн зурагчин Бурхан Озбилижигийн зураг 2017 оны World Press Photo тэмцээний оны шилдэг зургаар шалгарсан байна. Тэрээр өнгөрсөн 12 дугаар сард Туркийн Анкара хотод гарсан Оросын элчин сайдын аллагын хальснаа буулгасан билээ. Тэмцээний шилдгээр тодорсон зураг нь Бурхан Озбилижигийн энэхүү аллагын тухай хийсэн фото сурвалжлагын нэгэн хэсэг байсан хэмээн Associated Press агентлагаас мэдэгдсэн юм а. Гэсэн хэдий ч буу барьсан алуурчин элчин сайдын цогцсны дэргэд зогсож орилж байгаа ганц энэ зураг л шагнал хүртжээ. Одоо үзэгч та бүхэн хотуудын цаг агаарын ойрын 3 хоногийн урьдчилсан мэдээ болон арилжааны банкуд дээр валютын үн ханш ямар байгаа талаарх мэдээллийг хүлээн авна. Эрдэнэ үйлдвэрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ лав гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр төлөвлөлөө. Анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргааш ажил үйлсэд амжилт хүсье. Баяртай.